тэлж зөвшөөрөлтэйгээр иргэдэд үйлчилж байгаа 800 гаруй такси байна. Энэ нь нийслэлийн иргэдийн хэрэгцээнд хангалттай хүлцэхгүй. Зөвшөөрөгдсөн такси хүлээж цаг алдахгүй тулд иргэд ховийн таксинд зорчиж байна. Ховороо таксинд явж байгаа иргэд халдвар хамгааллын дэглэмийг хангалттай мөрдөхгүй байгааг манай сурвалжлагч Бендрия Зурглаач Батбилэг нар сурвалжллаа. Үзэгчдийн харж байгаа энэ такси зорчигч жолоочийг тусгаарлаж халдвар хамгааллын дэглэмийг мөрдсөн өнөөдрийн байдлаар зөвшөөрөгдсөн үйлчилгээ. Зорчигчдээс төлбөрийг зөвхөн бэлэн бусаар QR код уншуулан тооцоо хийнэ. Зорчигч тээвэрлэх бүрт хаалга, бариул, суудлын хэсгийг спиртер ариутгадаг. Энэ үйлчилгээг үзүүлэхийн тулд ариутгалын зардлын тал хувийг жолооч, харин үлдсэн хувийг аж ахуй нэгж нь хариуцах байдлаар зохицуулжээ. Хамгийн гол нь бид нэг нэг хамгийн гол нь нэг төлөв байгаад. Энэ нь үнэхээр бид нэг ер нь энэ гар өдөр мөнгө төлөв солигдсон гэсэн тийм ойлголт ер нь бараг байхгүй шүү. Халдвар халдахгүй байх гэдэгтэй өөрснөө халдвар болохгүй байна. Бусад үйлчлэгчнэр бид нэг 2 метрийн зайтай байна. А метр квадратад тохирсон үйлчлүүлэгчийг авч үйлчлүүлэх агаар сэргэлтийг тогтмол хийх ариутгалын бодисыг гээд ингээд бүгдэнд нь одоо нийтлэг үйлчлэгчнүүд дээр ийм шаардлагуудыг тавь хэрэгжүүлж байгаа. Таксин дээр тусгаалсан шаардлага. Аа одоо буруу талдаа өрвөлтэй ийм жолоо машинуудад таксины үйлчлэгээ олох ийм боломжгүй байдаг. Тэгэхээр энэ нэг ёсондоо одоо ингээд ховороо таксины үйлчлэгээ хийж байгаа гэдэг бол аль биесийн зөвшөөрөл мөгч ингэж ойлгож байна. Тэгэхээр аль биесийн зөвшөөрөлтэй ийм таксинуудад бид нэр одоо яг үйлчлэг хийхэд ингээд өгөөд явж байгаа. Ийм үйлчлэгээ үзүүлж байгаа такси ердөө нийслэлийн хэмжээнд 800 орчим бий. Гэтэл сая гаруй хүн амтай нийслэл энэ нь хаанаач хүрэлцэхгүй учраас хувийн такси үйлчлэгийг сонгож үйлчлүүлэх хүн олон байна. Тэдэнд гар ариутгагч тусгаарлах цонхсрын аль нч байхгүй. Үйлчлэгээ үзүүлж байгаа жолооч эрсдэл тунд ашиг олж байгаадаа сэтгэл зүйн хувьд айцтай явдаг тухай ярьж байлаа. Айц байлгүй яах вэ? Хатар заран би одоо ингээд өвчин дусчлаа гэж үтгэтэл нөгөө хүүхдүүд нөгөө олон хүүхдүүд альцгээр гээд зөндөө юм уу байж тээ. Тэгэхээр нэг дорчихгүй юм гэж бодоод байдаг шүү дээ. Аа зөвгүй нэг үйд нь кандаер маш хөчнөө. Маашгүй явж байгаа юм шиг. Би нэг наан гөрөө юус яхаад гардгий. Тэгвэл өдөр нь хоёр цаг дээр болчих юм даа. 15,000 цаг хийгээд тэгээд бензиний мөнгө талхны мөнгөө хийгээд тэгээд болчих. Цар тахлын энэ үе зөвшөөрөгдсөн такси хангалттай биш учраас нийслэлийн иргэд өөрсдөө хамгаалж таксинд суухдаа амны хаалт зүүж нэг удаагийн бэлийн өмсөх нь хамгийн үр дүнтэй арга болоод байна. Хуваарай таксинд явж байгаа иргэд тусгай хаалттай болж аль болох бэлэн мөнгөөр тооцоо хийхгүй байх гээд энгийн дадалж анхаарах шаардлагатай байна. Амаргүй сорилттой энэ үед бүгд дор бүрний хариуцлагатай байхгүй бол эрсдэл ойрхон байна. Орон зайнаас үл